Яг эхнээс нь би тав хүнд яг нэг мэдээг яаж оруулах вэ гэдгийг ямарсан. Эхнээс нь хэлээд өгье. За энэ дээр бол яг яаж мэдээлэл оруулах вэ гэх юм. За үндсэндээ бол шинэ цахим хуудсан дээр за дундгов gov.cg-мэн гээд хуваахын ташууд зураас татаад өөчм бол бид нар админ гэж ордог гэсэн шүү дээ. Одоо бол бид нар энэ edit гэж ингэж бичиж цахим хуудсныхаа энэ админ хэсэг рүү орно шүү. За өөчнө бол бид нар админ гэж ордог гэсэн. Одоо бол цахим хуудсан дээр энэ edit гэсэн зүйлээр орно. За эндээс нөгөө тамгын газраас өгсөн хэрэглэгчийнхаа нэрийг хийгээд за энэ дээр нууц үгээ хийгээд за ингээд ямар ч сан админ хэсэг рүүгээ эхлээд нэвтэрнэ. За надад ямар ч сан эхлээд нөгөө мэдээ оруулах янз бүрийн тийм нөгөө юу байх хэвээр тий талбар байх хэвээр тий. За тэгэхээр би энэ аймгийн сайтнаас за нэг мэдээлэл аваад оруулчих. За энэ Дундгов аймагт маструудын 2000 оны улсын аврах шалралцсан Дундгов аймагт боллоо. За энэ мэдээг би одоо аваад эхнээс нь яаж оруулах вэ гэдгийг дээр нь тайд дээр яа. Ба ер нь гэдэг одоо энэ миний дэлгэц харагдаж байгаа юм хүмүүс ээ. Харагдаж байна уу? Харагдаж байна. Наа. За одоо тэгэхээр хамгийн эхлээд админ хэсэг рүүгээ бид хэд ингээ орцсон байгаа тий. За энэ сумдууд бол одоо ингээд ганц энэ суманд гарч ирнэ. За аймгийн тамгын газрын админууд бол энэ үндсэн аль аль цэс рүү оруулах тэр талбарууд нь гарч ирнэ. За жишээлбэл одоо аймгийн тамгын газрынх нь үед бол энэ үндсэн цэсгээд задлахаар аймгийн тухайн нутгийн удирдлаар бичиг баримт мэдээ мэдээлгээд төрийн албаны зөвлөл гээд ингээд нөгөө үндсэн цэснүүд нь энэ дээр гараад ир. За энэ цэснүүд маань чи хаана байгаа гэхээр энэ дээдлэлд аймгийн удирдлага, нутгийн удирдлага гээд энэ үндсэн цэснүүд чинь гарч ирж байгаа. За сумдууд бол сумдууд бол энэ суман дотор ингээд орохоор чи энэ нөгөө сумынхаа цэснүүд гарч ирж байгаа шүү. За би энэ аймгийн үндсэн цэс дотор мэдээ мэдээлгээ задлахаар за мэдээ мэдээлэл чинь дотроо мэдээ гадаад харилцааны мэдээ гэж ингээд задлалцсан. За мэдээ дотор чинь цаг үе төрийн байгууллага орон нутг гэж. За манай аймгийн тамгын газрын админууд бол энэ цаг үеийн мэдээ гэдэг дотор л үндсэн энд мэдээг оруулна гэсэн. За цаг үеийн мэдээ маань үндсэн энэ нүүр хуудсан дээрээ энэ дээрээ ингэж гарч ирж ш цаг үеийн мэдээ гэдэгтэй. За ба сумдууд бол ингээд мэдээг оруулангууд автоматар энэ аймгийн захим хуудсны энэ нүүр хуудсан дээр орон нутгийн мэдээ гэдэгтэр сумдын мэдээлэл автоматар ингээд шууд ийшээ ирээд байгаа шүү. За үлзийтний мэдээлэл оруулсан байна. 6 сарын 14-нд сайн цагаан гээд одоо ингээд сумынхаа нэртэй ингээд мэдээллүүд чинь одоо шууд автоматар аймгийн орон нутгийн мэдээ гэдэгтэр давхар оруулахгүйгээр шууд автоматар энэ дээр татагдаж ирж байгаа шүү. За тэгээ мэдээгээ яаж оруулах вэ гэхээр за энийг турач. За би одоо энэ маструудын тэмцээн боллоо гэд. За энэ гарчгаа эхлээд хуулж авна. За тэгээд үндсэн нөгөө мэдээ оруулахын талбараа сонгоод одоо цаг үеийн мэдээ гэдгээр оруулахыг бол энэ дээр энэ талбараа сонгоод энэ дээдлийн шинэ мэдээ нэмэх гэж байгаа. За энэ дээр нэмэхээр ямар ямар стандартаар оруулах вэ гэхээр мэдэн дээр нэгдэн эхдүгээрт энэ гарчиг байна. За гарчгийн бол гарчиг бол агуулгын үүний хувьд бол товчхон тодорхой байх хэрэгтэй. За ийм боллоо гэд ингээд энэ мэдээ чинь ингээд бичигдчихнэ. За энэ тайм эсэг гэж байна. Тайм эсэггийн мэдээний хувьд бол энэ тайм эсгнүүдээ бүгдийг нь оруулаа яваа шүү. За цааштай одоо ил тод байдлын мэдээлэлтэй оруулахад бол энэ тайминг шаардлахгүй, ан сар өдрийн шаардлахгүй энэ төр оруулах тохиолдлууд гарч ирнэ. Тэр нөхцөлд л одоо энэ ан сар өдөр оруулахгүй. Жишээлбэл одоо сумын танилцуулга гэхэд л ан сар өдөр байх шаардлахгүй, тайминг шаардлахгүй шүү. Тэгэхээр янз бүрийн хүний танилцуулга, албаачгийн одоо сумын танилцуулга гэдэгт оруулахаар
энэ тоо мэсгэнийхээ амтлын энэ чекийг авчин. Тэгэхээр энэ онсор өдөр нь гарчихгүй гэсэн. За одоо ингээд тоо мэсгийнхаа бас энэ чекийг авчихсан бол энэ тоо минь гарчихгүй гэсэн юм аахгүй. За тоо гэж яг юу хэлээд байна вэ гэхээр үндсэндээ одоо энэ мэдээ мэдээлэл рүү ороод энэ цаг үеийн мэдээг орохоор за одоо ингээд үндсэн энэ жижиг энэ тоо мэсгүүд ингээд явж байгаа. За манай цаг үеийн мэдээнүүд бол харьцангуй ингээд гайгүй стандартын дагуу явж байгаа. За нүүр хуудсан дээр бусад сумдын энэ цаг үеийн мэдээнүүд бол одоо ингээд үлцэд л одоо ийм ингээд ингээд оролцсон. За та бүхэн харж байгаа те аймгийн таван газрын мэдээ мэдээллийг харсан. Энэ үлцэд сумын мэдээ мэдээллийг хар. За одоо энэ гарчгийн дээр нь дараа ингээд дарахаар цаашаа авахгүй. Тэгсэн юм ингээд том том зургнуудтай ингээд команд стабын сургууль зохион байгууллаа ингээд мэдээ зураг бүх юм ингээд үргэлжилсэн яваад байгаа байхгүй. За энэ дээр юу алдсан байноу гэхээр энэ тайм эсгээ нэгдүгээрт оруулаагүй байна. Тайм эсгээ оруулаагүй болохоор мэдээнүүд чинь ингээд огсорч гарч ирээд дараа хэрэг. За за тэгээд хоёрдугаар за энэ онсор өдрүүдэд бол оруулсан байна тий. За гэвч энэ дээр тайм гэсэн юм байхгүй учраас ингээд мэдээнүүд чинь ингээд зураг хөрөгтэйгээ ингээд холилдож гарч ирээд байгаа байхгүй. За тийм учраас бид одоо мэдээ оруулахдаа энэ тайм хэсэг дээр тодорхой хэсгээ оруулна гэсэн. За би нөгөө пэйж руугаа ороод за энэ хэсгээ ингээд энэ жижиг хэсгээ ингээд энийгээ копид жаваад за ингээд энэ тайм хэсэг дээр ингээд хуулаад тавина. Гэхдээ энэ тайм гэдэг чинь анханасаа энэ чектэй байгаа учраас ингээд явчихна. За тэгээд үндсэн бичвэр хэсгээ болохоро за одоо эднэр байгаа шүү дээ. Ингээд тайм ингээд жижигнийг хуулцсан шүү дээ тий. Тэгэхээр бичвэр хэсгээ болохоро дахиад эхнээс нь бүх бичвэрээ ингээд копид ч тавина шүү манайхан. За эхний хэсгээ тайм дээр тавьчихсан юм чинь ингээд дараагийн хэсгээ үргэлжлүүлээ тавих гэдэг. Одоо тэрхгүй гэсэн бичвэр хэсэгтээ бол бүх юм хуулаад тавина гэсэн. За ингээд одоо бичвэр хэсэг дээрээ пестгээ хуулахаар за ийм гурван сонголт гарч ирнэ манайхан. За энэ мэдээний хувьд л дандаа энэ insert only text гэдэг энэ гурав дахь сонголтоо ингээд хуулаа явуулна. За ингээд мэдээ оруулсныхаа дараа Word програм дээр бид нар одоо яаж ажилладаг вэ тий? Яг тэр шиг одоо энэ талбар хэсэг дээр одоо мэдээллүүдээ ингээд засаж янзалж явуулна гэсэн үг баггүй. За жишээлбэл одоо ингээд энийг ингээд control A гэдээ бүгдийг тэмдэглэж хаад за одоо ингээд дээдлийн нөгөө застдаг юм нөгөө үндсэн цэснүүд байгаа. Энэ цэснүүдтэйгээ маш сайн ажиллаарай. За жишээлбэл мэдээгээ бид нар ингээд хоёр тишээ зэрэгцүүлнэ тий. За нэг ганц нэг одоо өгүүлбэр дууссан хэсэг дээр бол бид нар одоо нөгөө enter авна. За одоо ингээд хийлээ гэж ингээд энэ дээрээ enter аваад ингээд зохион байгууллаа гэж энэ дээрээ enter аваад ерөнхийдөө бол ингээд word дээр янзлт текст яаж янзлдаггүй тий. Эн дээрээ жоох ийм зай авч ийм үү ийм зайтай бичиг үү ингээд зайгаад ерөнхийдөө бол ингээд харагдах байдал дээр энэ дээрээ янзлчихна гэсэн үг. За тэгчээд одоо мэдээний датал хэдүүлээ нөгөө зураг оруулна шүү дээ тий. Зураг оруулахдаа манайхаа нөгөө хуучин бол нөгөө нэмэлт зураг гээл оруулдаг гэсэн. Энэ нөгөө Word дээр бид нар бас энэ дотор ингээд зураг оруулаад явуулдаг шүү дээ текстэн дотор. Тэр шиг зурга энэ мэдээнийхэн текстэн дотор ингээ оруулаа яваашаа заая. За би энэ нөгөө пэйж дээрээсээ за энэ нэг ганц нэг зургнуудаа ингээ хадгалаад авчихъя. За нэг ийм гурван зураг. За ингээ дөрвөн зураг ингээ хадгалчихъя. За тэгээ нөгөө мэдээ энэ мэдээнийхээ юм текст гээд энэ дотор хэсэг дээр зургнуудаа оруулна. Заавал сүлд нь оруулах шаардлагагүй. Одоо энэ тэнцээнийхээ дундуур энэ голд нь enter авчгаад энэ хэсэг дээр зурга оруулах юм бол энэ хэсэг дээр нөгөө курсороо аваачиж enter авчиж байжгаад дахиад энэ дээдлэлт чинь болохоор энэ зургийн уулын зурагтай энэ зураг оруулах гэдэг юм байна. Энэ рүүгээ ороод энэ drop гэдэг нь дараад
За тэгээ одоо аль зургаа оруулах юм те. За энэ зургаа оруулах юм бол за зурагч эхний хэлжээнд ийм жижигхэн хэлбэрээр орж ирнэ. За зургаа ингээд бүтэн томоор нь оруулал бүтэн том болгоё гэвэл энэ зурган дээр дарангууд чинь ингээд зурагтай ажиллах хэсгийн доотлолт нь ингээд гараад ирнэ. Эннийхээ энэ edit гэд харандааны зурган дээр очиод энэ 300 1000 авах гэсэн юм. 1000 болглоо. Окей дарлаа. За тэгэхээр энэ зурагч ингээд бүтнээр ороод ирж байгаа. За тэгээд бүр мэдээнийхээ төгсгөл дээр зургнууд оруулахыг бол энэ доор нь enter авчгаад нэм зурга нэмэх гээд за энэ дээр энэ зурга оруулаад за тэгээ энэ дээр зурган дээр дарангуй зурагтай ажиллах хэсэг гарч ирнэ. Харандааны зурган дээр дарлаа. Энийг 1000 болглоо. За. За тэгээ окей дарлаа. За энэ энд зургийн доотлолт дахиад зураг оруулах юм бол энэ дээрээсээ эсвэл дахиад зураг оруулах юм бол дээрээс нь энтер авчаад зураг хоорондоо нэг энтрийн зайтай явна шүү. За. Зураг хоорондоо нэг энтрийн зайтай. За одоо ингээд энэ зургийг оруулсан дахиад дараачийн зураг оруулах юм бол энэ дээр эннийхээ доотлолт дахиад энтер дарджгаад энэ уулын зургийн дараа дараад за энэ зурга энэ зургаа сонглоо гэд. За ингээд жижиг орж ирнэ. Эн дээр бүтэн харагдуулах юм бол энэ харандааны зургийн дараа дараад энийг ингээд 1000 олгоод за тэгээ окей гэж дараа. За эднэрийг ингээд энэ хамт чинь ингээд жоохон зайтай байгаад зурагчин. За нийлцэн байх юм бол онцгүй шүү. За. За одоо ингээд мэдэн дээр ингээд бид хэд ингээд зурга оруулчлаа. Ингээд дунд нь ингээд оруулчлаа. За мэдээнийхээ гол үндсэн зургийг болохоор энэ доотлолт зураг оруулах гэсэн хэсэг дээр оруулна шээ энэ зураг гэд. Энэ дээр болохоор мэдээний чинь нөгөө яг үндсэн голлох гол онцлох зурагч аа гарч ирнэ гэсэн үг аахгүй. Онцлох зурагч нь за энэ дээр ингээд зурга оруулчлаа. Тэгэл ингээд хадгалах. За одоо ингээд ахмадуудын эсвэл арга шинжлэх тэмцээн боллоо гэж зур мэдээ орсон байгааз. За тэгээ аймгийнхаа сайт руу ороод нүүр бодсоо ороод за цаг үеийн мэдээ гэдэг рүү орохоор за одоо ингээм шалгаруулах тэмцээн энтер боллоо гэж. За ингээм манай хувьд бол ингээ текст жоохон зургнаас хэтэрсэн байгааз. За хөнгөө атлантикийн улсын ингээд энэ доороос нь жоохон хасгаар байна тий текст нь. Тэгэх юм бол буцааж админ руу ороод энэ дээр edit гэдгээ дарж агаад тэгээд эндээс энэ нэг тав хэсэг дээрээс зарим нь хасчихын за энэ хэсгийг. За тэгээд буцаад хадгалахад авах юм бол за одоо бол ингээд яг зург нь эндээл тав хэсэг нь эндээ тавчсан зург нь ороод ингээд ороод ирсэн байна. За тэгээд одоо ингээд энэ мэдээлэл рүүгээ ингээд ороод очих орохоор мэдээ рүүгээ орохоор за дээдлийн энэ маструудын үстэй харахаар тэмцэн боллоо. Ан сар өдөр мөн гол зураг нь эндээ за үндсэн текст нь ингэж яваад за голтой ийм зурагтай ийм текст ийм зурагтай а ингээд мэдээнүч ингэ орой авчихсан зэрэг за яг стандарт бол яг ийм гэтэл манай үлзит сум яасан гэхээр ингээд ямарч таамаг үйлчлүүлээд хийдсэн за энийг ингээд алдааг нь бидэд ингээд харах юм бол за сумд руугаа оржгаад үлцэд сумд руу орцгоод мэдээгээд мэдээ мэдээл цаг үеийн мэдээгээд за соёлын сэргэлт за энэ за энэ мэдээг засах гэд ороод энэ дээр уулын ингээд энэ тайм хэсэг дээр нь хаасан байгаа тул энэ одоо ийм жоохон тексттэй ч хамаагүй энэ тайм хэсгээ ийш нэг оруулаад тавьчих энэ хоёр чинь ижилхэн байж гэж болно ш Нам зүгүүлбэр байсан чамааг ингээд тайм руу гараад байна. Ингээ явна гэсэн үг хэвгүй. За олон улсын хүүхдийг хамгаалах өдөр. За одоо энэ чинь ингээд энэ ингээд тайм чинь жоохон байгаа ч гэх юм. Энэ хэсэг дээр ингээд таймаа хуулж тавиад энэ ингээд тайм гэсэн хэсгээ аваа хийцэн байгаа зин чек ин. Энийг ин чек ин хийгээд ингээд яах юм бол энэ үлцэд сумын
цаг үеийн мэдээч юм болохоор одоо энэ хэсэг дээр бол ингээд гаг орцсон байгаа байхгүй. Энэ хамгийн ихэнд нь ямар мэдээ ингэж соёлын сэргэлт стратегийн команд штаб гэсэн хоёр мэдээ. За энэ дээр болохоор юу вэ яач? Би өнөөдөр завгүй байгаа шоёроо. За өнөөдөр. За одоо энэ соёлын сэргэлт гэдэг. За одоо ингээд ийм соёлын сэргэлт чинь бол ийм богинохон тексттэй ш. Богинохон чамаагүй юм таймруу заавал гэж оруулна заа. Тэгээ ингээд тайм хэсгийнхаа инчетиг авч хайчаад байх юм мэдээ оруулах та. Битгий аваад ээ гэдэг чинь. За одоо команд стабын сургуулах хэрэг чинь. Бас л энэ дээр ингээд тайм аваа ицсэн мэдээ байхгүй. Энэ нэг жижигхэн хэсэг энэ дээр ингээд хуулж тавиад энэ таймаа чеклээд ингээд авах юм бол үндсэн зургнууд нь бол одоо энэ үлзитийн цаг үеийн мэдээ рүү орохоо. За одоо энэ соёлын сэргэлт гэдэг чинь ингээд яг ингээд товч товчоор ингээд гар болж байгаа. За иймэрхүү алдаа малдаа сумдууд дээр бас мэрсэр байшгүй. Сумдууд мэдээгээ оруулахдаа энэ дээрээ сайн анхаараарай. За одоо энэ сайн цагаан сумын мэдээллийг үзье. За сайн цагаан бол харин гайгүй нэг тайм оруулаа яваад байгаа юм байна. Аа тэгэхээр нэг тайм. Одоо ингээд энэ мэдээний стандарт байхгүй энэ дээр. Хоёр тийсэн зэрэгцүүлээг болохоор ингээд Нааша цааша мааша ингэ. Мөрий царигад ийм харагдсан байгаа. За тэгэхээр одоо энэ сайн цагаан суман дээр бол иймэрхүү алдаанууд байна гэсэн. Тэгэхээр манайхын саяны миний хэлдэг стандартыг мөрдөөл мэдээг оруулах юм бол мэдээ мэдээлч юм бол за одоо хөгжил төдлий гэдэг чинь за одоо энэ сайн цагаан дараа харъя. Ийм мөрөө сарын юмнууд байгаа. За тэгвэл хөгжил төдлий гэдэг энэ дээр сайн цагааныхаа мэдээг засахаар орохдоо эдгэрийг ингээ бүгдийг тэмдэглэл заагаад энэ хоёр тийшин зэрэгцүүлэхдээ үйлдэлээ хийгээд заавал энэ нэг уртл дээрээс одоо жоохон энэ дээр нэг жоохон ажалбарт өгөөд одоо энэ нэг 3 юу өгөөд 1 2 3 өгсөн. Энэ 3-ыгаа бол ингээд гуруулангийн тэмдэглэж байгаа. Одоо энэ дээр чинь энэ 3-д өмнөө ийм 3 цэгтэй болгох дугаартай болгох энэ төрлийн юм нөгөө юунууд ч юм байгаа шүү. За одоо ингээд жоох ингэж зас. Өнөөдөр бол зарим гэдгийг чи хөлбөр хийж сүлж дүүч одоо сүлж байгаа. Сулсараа өндөршил. За одоо энэ дээр нэг рефреш хийгээд үзье. За одоо бол ингээд нэг харцангүй гайгүй болсон өмнөдөр өмнөө ийм юмудтай энэ төргийн. За иймэрхүү юм дээр манайхан сайн анхаараа. За тэгээд нөгөө мэдээ оруулахдаа бид нар бол одоо сая бол нөгөө админ хэсэг дээрээсээ мэдээг оруулахдаа хэр их ач холбогдолтой мэдээ вэ гэдгээсээ шалтгаалаад мэдээнийхээ төрлийг сонгож байгаа. Одоо тэгээ энэ дээр нөгөө бочиргуу зүгээр нэг юм нөгөө байгууллага эргэн тойрны хог цэвэрлсэн чинь жижиг сажиг мэдээгээ онцлох мэдээ энтер болгоод байгаа юм. За одоо энэ цаг үеийн мэдээгээ бид нар бол одоо сая нөгөө энэ хамгийн өндөр хэмжээний дундгүй амьс боддоо гэдэг энэ бүх мэдээллийг харуулсан шүү. Энийг бол шууд сая нөгөө стандартын дагуу энэ зурагч нь заавал 1000 байх шаардлагагүй ийм жижиг байна шүү дээ зураг. Дотор нь ийм жижиг зургнуудаа ингээ оруулах юм бол энэ зурган дээр дарджгаад одоо энэ зургны энэ дааталд энэ баруун тишээ зүүн тишээ ингээ зэрэгцүүлэх юмнууд гоо зүүн тишээ зэрэгцүүлчих юм бол энэ зурагч ингээ хажууд текст нь хажуу тал дээр ороод ирж байгаа зин. Энэ ингээд тажилтаар ороод ирэнгүүт нь зураг энэ хоёр чинь ингээд нөгөө нийлчин текст хоёр. Энийг тэрхэн зайтай болох уу гэхээр уцаад зурган дээр дарангууд чинь зургийн зураг устгах, засварлах тэр гэсэн юм. Засварлах руугаа ороод энэ advanced гэдэгтэр энэ
Энэ дээдлийн энэ чаажиг авч байгаа. Энэ дээр right гэдэг дээр энэ дээр нь 15 гэж бичээд байгаа. Тэгээ окей дарчих юм бол энэ чинь ингээд 17-аас зайтай болчихж байгаа. Аа. За одоо ингээд өндөршил төрийн сан гэсэн дуугаа жоо микрофоно хаагаар нээсэн байж шээ. За одоо иймэрхүү зургаа бол энийг ингээд мав залгуулж юм шээ. Өөр яасан юм бэ? Аа, дээсэн шилжүүлээд энэ төр ингээд оруулаад. Хондма дуугаа хааш юм. За одоо ингээд хондма дуугаа хаа. За одоо ингээд оруулцаад мөлийн төлөө гэж байгаа. За энэ дээр онцлох хоёр гэсэн хоёр энгийн гэхээр шууд тэр үндсэн альц одоо цаг үеийн мэдэр рүү оруулсан бол цаг үеийн мэдэр рүү орчихно. Үнэхээр бас энэ онцлох ажил бол байх юм бол онцлох мэдээллийн шинж чанартай байх юм бол энэ онцлох гэдгээ сонгоно. Онцлох гэдгээ сонгоод тадгалчих юм бол манайхан энэ дээр ч ороод ирж байгаас раструудын онгон усын ам шалгах ундгой амигт болно гэдэг энэ онцлох мэдээ энэ дээр ч мэдээнийхээ төлөвийг онцлох гэж сонгочих юм бол за тэгээд онцлох гэж сонгочих юм бол энэ хэсэг дээр орж ирнэ. За дахиад эн мэдээ дээр дахиад энийгээ засах гэж ороод энэ дээр онцлог 2 гэж байгаа шүү дээ. Энийг ингээд сонгоод хадгалахад за нөгөө мэдээлэл чинь яах вэ гэхээр энэ хажуу тал дээр ороод ирнэ. За онцлог 2 гэсэн мэдээнүүд чинь болохоор энэ хажуу тал дээр орж ирэх юм байна. Онцлог гэж сонгочих юм бол энэ дээр орж ирэх юм байна. За зүгээр энгийнгээ хадгалчих юм бол энэ цаг үеийн мэдээнд дээр орж ирэх юм байна. Ийм гурван сонголтоо л ойлгоцох. Тэгэхээр ерөнхийдөө бол энэ нь ойлгочих. Тэгээ мэдээгээ хитрхий тийм урт гарчиг марчигтэй өгөх юм бол нөгөө зарим нөгөө юунуудын тэгүүдийн хэвдээд идэх юм заа. За жишээлбэл одоо за иймэрхүү алдаанууд мэдэн дээр одоо гарч ирж шүү. Гарч ирнэ. За тэгээ одоо би тав хүнд нөгөө нэг видео мэдээ оруулахыг заа. За цахим видео контент янз бүрийн мэдээнуудыг хэрхэн оруулах вэ гэхээр за жишээлбэл одоо энэ дээр за сумих дээр нэг сумих дээр оруулж үзье те сайнцхан сум видео мэдээ оруулж байна. Одоо энэ видео мэдээгээ сум дээр ийм байгаа. Энэ ингээд буруу оруулаад байгаа болохоор ингээд энэ зургийнч байхгүй юу ч байхгүй гэж гарч ирээд байгаа байхгүй. За видео мэдээг яаж оруулах вэ гэхээр манайх эхлээд YouTube дээр энэ видеогоо оруулчихна гэсэн эхлээд одоо нөгөө Google-ийнхаа нөгөө аккаунтаар ороод энэ дээр нэг create гэдэг энэ дээр нэмэх энэ Google мэлтэй орчвол энэ дээр чинь нэмэх гэ видео нэмэх гэ юм баа. Энэ дээр дараад нөгөө юу гэж бичлэг рүүгээ орчих нь шүү дээ. За баян жаргалын сумын талаар нэг мэдээлэл оруулъя. За энэ дээр сайхан. За Монголын баялаг дундуг баян жаргалын сум гээд энэ нэг мэдээлэл. За энэ рүүгээ дарж ороод эхлээд нөгөө видео руугаа орчих. За ингээ видео руугаа орчингууд чи энэ дээр нөгөө видеогны чин доор энэ шэйр гэж байгаа. Энэ шэйр гэдэг дээр дараад энэ embedded гэдэг байгаа. За embedded гэдгээр нь дарахаар энэ embedded видеогны чи хажуу талд нэг ийм кодууд гараад ирнэ. Энийг л хуулж авах гэсэн үг. Энийг л копидж авах гэсэн үг багхгүй. За эхнээс нь дахиад хэлье. Шэйр лөө ороод энэ embedded гэх хамгийн ихний энэ дээрээ дарахаар энэ хажуу тал дээр чи юм гараад ирнэ. Энийг ингээд энэ нөгөө энэ хажуу тал дээр байгаа энэ текстэн дээр дарж аваад копидж аваад за энийг ингээд копидод авчлаа. За тэгэхээр одоо видео мэдээ оруулахад амархан. За ингээд энэ дээр
За сумдууд бол Баян жаргалын сум гээд за мэдээд мэдээлэл гээд видео мэдээ гээд энд байж байгаа. За тэгээ видео мэдээ гэдэг рүүгээ орчоод энэ нэмхээ дараад саяны мэдээ нэмхтээ яг эзлэх юм заяа. За тэгээд нөгөө нэг саяны хуулж авсан нөгөө код өс тээ. Одоо энэ нөгөө мэдээ мэдээлэл төр чинь камерны зурагтай видео гэсэн юм байна. Энэ дээрээ дараад энэ код гэдэг энэ үгэд энэ дээрээ дараад дарангуй чинь embedded гэдэг байна. Саяны битэдийн хуулсан энэ embedded-ийг энэ дээр нэг хуулна, энэ доор энд байгаа embedded дээр хуулна. Хоёр газар хуулна. Энэ камерны зурган дээр дараад код гэсэн энэ embedded дээр хуулна. Энэ dot-ly embedded дээр хуулна гэсэн үг байхгүй. За энэ дээр paste хийгээд insert хийлээд за энэ дээр чинь ингээ гараад ирж байгаа. За дахиад энэ видео гэдгийнх нь доод энэ дээр нь paste хийгээд тэгээ ингээл болоо. Видео мэдээлэл амархан энэ хоёр дээр нь copy paste хийгээд айн гарчиг дээр нэг юм өгч шүү. За гарчиг дээрээ болохоор энэ гарчгийн copy дод видеоныхаа гарчгийн copy дод тавьчих. На энэ гарчгаа ингээ одоо энэ нөгөө видео мэдэн дээр бол 5 юм текст шаардлахгүй шүү. Камерны зургийн дээр дарлаа, энэ код гэдэг дээр embed-тэй хуулж тавилаа. Дахиад энэ видео гэдэг дээр embed-тэй хуулж тавилаа. Тэгээ ингээл хадгалчихсан. Тэгэл боллоо. За тэгээд одоо сумдруугаа ороод Баян жаргалын сумруугаа орохоор за энэ дээр гараад ирсэн байгаа зэн видео чинь. За энэ рүүгээ орлоо. За ингээл за тэгээд энэ видео мэдэн дээр чи орохоор ингээ мэдэн өч ингээ нэг нэгээр ингээ ораад ирэх гэсэн. За видео мэдээ бол юм амархан. Гол нь энэ share хэсэг дээр нь тэр энэ embed гэдгээр энийг л хуулж авах нь чухал байна. Энэ dot-ly copy-г таарсан болно. За видео мэдээ бол юм амархан. За ерөнхийдөө одоо бол манайхан нөгөө мэдэн мэдээлэл оруулаад сурчлаа. Одоо хамгийн гол нь нөгөө нэг юугаа яаж оруулах вэ гэхээр одоо нөгөө ил тод байдал дээр байгаа мэдээллүүдээ хэрхэн оруулах вэ гэхээр за жишээлбэл аймгийн тамгын газар дээр одоо энэ ил тод дээр жишээлбэл одоо ял шинжилгээ үнэлгээний зөвлөмж гэдэг ингээд зөвлөмжүүд энэ дээр оруулсан байгаа. Тэгэхээр тайд дээр бэлэн юм ингээд оруулсан гэж загвар байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ загвараа одоо аймаг яаж оруулсан гэдэг энэ мэдээлэл дээр ингээд дараа дарахаар ингээд нэг юм файл гэдэг ингээд тавьсан байгаа. За тэгэхээр одоо энэ дээр энэ оруулсан бол бас жоохон юм нөгөө алдааны мэдээ байна. За тэгэхээр энэ нөгөө хэл шинжилгээ үнэлгээ гэсэн энэ нэг зураг байна шүү дээ. Энэ зурга ингээд save хийсгээд юуг хадгалаад авчих болно. За тэгэхээр одоо саяныхсаг ийм нөгөө хэл шинжилгээ үнэлгээ ч юм уу янз бүрийн бичиг баримттай энэ мэдээллүүдийг яаж оруулах вэ гэхээр за ямар ч төрлийн албаны заармаар те ямар ч нэг гал доор файл мэд зарцсан юмнууд байх юм бол за ил тод байдал дээр албаа үйл ажиллагаа гэд хэл шинжилгээ үнэлгээ гэд за энэ ихний мэдээлэл юм те. За энэ ихний мэдээлэл дээр ингээ орохоор за нэгдүгээрт ямар ямар алдаа байна вэ гэхээр нэгдүгээрт энэ нөгөө юугаа энэ нөгөө текстнийхаа юуг хоёр тийш нь зэрэгцүүлж мэрэгцүүлэх байна. За ингээд хоёр тийш нь ингээ зэрэгцүүлчихье те. За ингээд энэ дээр бол нэг юм файл хавсаргасан байгааз. За саяны энэ хэл шинжилгээ үнэлгээг орохоор за ямар ч хоёр тийшээ зэрэгцээгүй сарын юм те. Ингээд дааталт нэг юм байгаа даа. Энэ нь болохоор нэг юм файл хавсаргацсан байхгүй юу? За нэг юм хэрэгжилт гээд нэг юм файл хавсаргацсан. Аа байхгүй. Тэгэхээр файлаа ингэж байхгүй. Ямар нэгэн файл хавсаргахаар бол энэ файлын тусдагч. За ямар нэгэн одоо ийм хэл шинжилгээ үнэлгээ хийлээ гээд. За ямар ч нэгэн үнэлгээнийхээ одоо шалгалтын зар үйл ийм шалгалтын зар байна тий.
Тэгээд ингээд шалгалттай холбоотой дэлгэрэнгүй мэдээллийг одоо энэ дээр дарж үзнэ үгээд. Энэ болохоор файл жийж болно, эсвэл линк холбоос жийж болно гэсэн үг хөөе. За, ямар нэгэн файл хавсарга гэх юм бол файлаа яаж хавсарах вэ гэхээр за файл байрлах газраа курсор аваач чинь. За, очичлаа. За, дээрс нь ингээд энэ нэг файлны зураг байгаа. Энэ зураг оруулалтын хажуу талд видео оруулалт хоёрын голт нь. Энэ дээрээ дараад энэ дараа файл гэдэг дээр эндээс ингээ файлаа сонгочихно. А файлаа бид нар бол дандаа PDF болгож ийж оруулна шүү дээ. А оруулаад оруулахдаа файлынхаа нэрүүдийг манайхан арай өөр өөр өгөр зай нөгөө давтагдахгүйгээр өгнө гэсэн үг байхгүй. За одоо төрийн албаны зөвлөл бол TAD 2000 тэдэн оны тэдэн сарын тэдэн гэл 10 сар өдрөттэй гэж юм уу те. За тэгэж өгнө гэсэн. За энэ файлаа сонгочихно. Анга файла сонгонгууд чинь энэ дээр чинь нэг ийм файлын чинь зам гараад ирж байгаа биз. За энэ файлын зам дээр ингээд маус аваачаар энэ файлын замтай ажиллах ийм юунууд бас ийм цэснүүд гарч ирдэг аахгүй юу. Тэгэхээр файлаа оруулахынгууд нь ийм PDF гэсэн ийм зам гараад ирнэ. Тэнгүүд нь энэ заман дээр дарахаар энэ замтай холбоотой мэдээлэлгээд энэ харандааны зураг гарч ирнэ. За энэ харандааны зурган дээр дараад энэ хоёр дахь хэсэг дээр шүү заа юм. Энэ эхнийх биш шүү. Энэ хоёр дахь хэсэг дээр одоо энэ файлтай холбоотой мэдээлэл өчих байхгүй юу? За дэлгэрэнгүй мэдээллийг энд дарж үзнэ үү гэдэг юм уу те. За тэгээд энэ дээр энэ open new tab гэдэг нь болохоор энэ шинэ цонхонд нээгдэх гэсэн үг байхгүй юу? За ингэж өөрчилчихөөд энэ update гэдэгт дарчна. За тэгэнгүүт чи энэ хэсэг чинь болохоор ийм дэлгэнгүй мэдээллийг энд дарж үзнө гэдэг ийм үг үсгтэй болчихж байгаа. Тэгэл ингээл оруулчихна гэсэн. Тэгэл ингээд хадгалгаа дараад болоо. За тэгээд аймгийн үндсэн сайт руу болоод ил тод байдлын хэлсэн хэсгээ дараад за эхний энэ хэсэг рүү орсон тий. За одоо миний оруулсан яаж чинь хоёр тийш ингээд зэрэгцсэн бай. За энэ цагаан дэлгэр яриад байвал болоорой. Цагаан дэлгэрээ анхааралтай байл та. Сүүлд нь тэгээд ийм болохоо байла, тийм болохоо байла гэв. За одоо миний оруулсан мэдээлэл ингээд хоёр тийшээ зэрэгцсэн. За энэ дээр ингээд шууд дарж орох боломжтой ийм болцсон. Ингээд дарлаа. Ингээд л нөгөө файл маань гараад ирдэг. Ингээд ийм болоод ингээд яана гэсэн үг заа. За тэгэхээр сая файл оруулах юу гэж заа ингээд заасан тий. За одоо нэг линк холбоостой юмуд байгаа бас. За энэ тэр нь болохоор одоо энэ юуны санхүүгийн мэдээлэл оруулахад их хвчлийн их ашиглагддаг шүү. Санхүүгийн хяналт залгалт одоо энэ төлбөр хураамж. За одоо ингээд энэ 5 саяас дээш үнийн дүнхүү худалдаа авсан бараа бүжлэл үйлчлэхээ гээд ингээд ийм жагсаалтаар оруулсан байгааз ингээл тод байдлын мэдээг энийг яаж оруулж яах вэ гэхээр яг саяны нөгөө файл оруулдаг мэдээ оруулдаг технологиор оруулна. Гэхдээ нөгөө энийг арай линк мэдтэй болгоод энэ жоохон өөрчилчихэж байгаа хөөхгүй. За жишээлбэл одоо ингээд нэг сар гэдэг дээр дарахаар шууд шилэн дансны мэдээллийн нөгөө 5 саяас дээш гүйлгээний 1 сар гэсэн юм ингээд энэ дээрээ шууд ингээд гараад ирж байгаа хөөхгүй. За одоо 1-р сар гэд ингээд гараад ирж байгаа 2023 оны 1-р сар гэд. За энд одоогоор 5 саяас дээш үнийн гүйлгээний орлого байхгүй байна гэж байна. За энэ бол нөгөө линк хатцсан байна гэсэн үг. Шилэн дансныхаа линкийг л шууд холбоо хийсэн гэсэн үг байхгүй. За жишээлбэл одоо манай энэ скран тамгын газар гээд энэ шилэн дансны мэдээлэл байна тий. Шилэн дансны мэдээлэл чи яах вэ? Шууд ингээд явчихдаг. За одоо жишээлбэл 5 саяас дээш босод дотор байт юм.
5 дугаар сарын мэдээлэл оруулсан юм. За жишээлбэл таад нөгөө төсвийн гүйцэтгэлийн мэдээлэл оруулна тий. За байгууллагын төсвийн гүйцэтгэл гэдэг энэ нэгдлэр нөгөө шилэн таасан дээр нэгтлэнгууд нь мэдээлэл оруулчихж байгаа шүү. За жишээлбэл 5 сарын мэдээлэл гэхээр энэ дээрээ харахаар төсвийн гүйцэтгэлийн мэдээ 5 сар гэдэг эн дээр ч нөгөө нэгтлэнгууд ч оруулсан байгаа хөөхгүй ингээд 5 сарын мэдээлэл чинь сарын мэдээ гэсэн үг байхгүй. За тэгэхээр одоо манай төсвийн гүйцэтгэлийн мэдээ гээл. За энийг бол нэг ийм байдлаар оруулсан байна тий. За энийг яаж өөрчлөх вэ гэхээр энийг яаж ингээд хүснэгтлээ оруулсан байна уу гэхээр нь шүү дээ тий. Админ руугаа ороод шилэн төсөв сатрын хам газар төсвийн гүйцэтгэлийн зүгээр л нэг ийм мэдээс юм оруулсан байгаа хгүй. Энд дээр ингээ хүснэгтлээд хүснэгтлээд оруулсан байгаа. За одоо ингээ 5 сар бол одоо дахиад нэг мөр нэмэгдсэн шүү дээ. Тэнгүү чи одоо энэ хүснэгтнийхээ энэ дээр дарахаар энэ доор нь мөр нэмэх, баг нь нэмэх ингээд нөгөө хүснэгттэй ажиллах юм гараад ирнэ. Тэнгүү чи энэ дээр дараад за нэг мөр нэмэх гэдгээ дарчвал доор нь уу дээр нь уу гэж авахгүй. За доор нь нэг мөр нь чигээл. Тэгэл энэ нөхрийн доор ингээм мөр нь нэмэгдээ хараад ирчихсэн. За одоо энийг эхнийх дээр нь 5 гээд. За энийг голлуулаад за дээдлийн энэ хэсгээ копидж авчгаад энэ дээрээ пест гэж хуулаад энийгээ 5 сар болгоод. За одоо энэ 5 сарын мэдээллийг энэ үзэх гээд байж байгаа. За тэгэхээр одоо би линк холбож үзүүлэх гэж байна таадад. Линк гэхээр одоо энэ шилэн таасан дээр би одоо ингээд сая нэг 5 сарын гүйцэтгэлийн төлбөрөөр ингээд ороод гаргаад ирцэн. Тэгэхээр энэ нөгөө линк холбоос шүү дээ. Энэ холбоосоо уулж аваад за одоо 5 сар гэдгийн энэ хартал дээр энэ дээр маусаа тавьж хаад холбоос бол энэ гинжиний зургийн дээр дарна. Дээдлийн гинжиний зураг биш. Энэ дээр дараад энэ дээр http гээд ийм энэ дээр заавал хаяг бичнэ гэж бод. Тэгээ нөгөө саяны тэр нөгөө шилэн таасныхаа энэ хаягийг копид жаваад энэ дээр пест хий хуулчихна. Тэгэнгүүтээ энэ дээр нь болохоор нэг үзэх гэж бичсэн байсан тий. Ингиж үзэх гэдгээ энэ дээр нөгөө бичээд одоо энэ дээр нь болохоор шин цонхонд нээгдэн гэсэн үг юм. Тэгээ insert гэж ингэ оруулчих. За тэгээд энэ нөхцөлд заая. Одоо энэ дээр ч байхгүй энэ дээдлэл дээр ч үсрээ гараад ир. Таны миний оруулсан юм чи. Тэгвэл энийг ингээ маусараа дарж гаад ширээд энэ дотор ингээ оруулчих болно гэсэн. Ингээл за тэгэл ингээ хадгалахад арчхаар за сайт руугаа одоо би төсвийн хэтрэл тэмдэглэлт руугаа орохоор энэ дээр 5 сарын төсвийн хэтрэл тэмдэглэлт гээд энэ дээр байж байгаа. За тэгээ энэ үзэх гэдэг дээр дарахаар одоо нэг манай нэг түрүүний нөө линкээр холбсон 5 сарын нөө төсвийн гүйцэтгэл юуны мэдээч ингээ гараад ирэх байхгүй. За энэ мэтчлээ одоо нэг санхүүгийн мэдээлэл оруулах оруулахтай нөө тендер гоц гэмэнт юм эсвэл одоо шилэн данс гоц гэмэнт юм тий эднэр лүүгээ ороод ингээд холбоотх мэдээллүүдээ ингээд линкээр ингээ олбочна. За энэ дээр ингээд линкээр холбогдоо хараад ирч байгаа. За санхүүгийн тайлан аудитын дүгнэлт хөлбөр ураамж 5 саяас дээш төгрөх гээд за жишээл одоо энэ 5 саяас дээш гээд эн дээр жишээлбэл одоо энэ дээр нөгөө за санхүүгийн тайл ингээл орлого зарлах за жишээл төсвийн хэтрэл тэмдэглэлт гээл энэ байна тий. Энийн энэ 5 сая 5 сар гэдэг дээр нь дарчиж агаад энэ дээдлийн линкээ копидж аваад за тэгээд нөгөө админ руугаа орно шүү. За админ руугаа орохоор чинь нөгөө 5 саяс дээш гээд Тэнгүүчийн цалингийн зардлаас бусад 5 саяас дээш үхий орлого гэдэг энэ угаас
энэ рүүгээ засах гэдээ орохоор нөгөө нэг мэдээ оруулдаг шиг гарчгаа тавьсан. За энэ нөгөө ансар өдр байх шаардлагагүйгээд ансар өдр аваа хийцэн. Тайм байх шаардлагагүйгээд тайм авцсан. За энэ текстэн дээр нөгөө мэдээнүүдэд линктэд оруулсан. Тэгээ энэ дээр нөгөө зураг оруулах шаардлагагүй учраас зурга оруулаагүй. Тэгээ иймэрхүү байдлаар ингээд оруулчихсан гэсэн үг байхгүй. За одоо ингээд 4 сарын мэдээ ингээд орцсон байгаа юм чинь дахиад эннийхээ доор энтер авчгаад нөгөө линктэй холбоос гэ энэ дээрээ дарна. Одоо би энэ дээр нөгөө мэдээгээ холбох гэж байгаа учраас энэ дээр маус авчиж байгаа линк холбоос гээд за нөгөө шилэн дансныхаа энэ 5 сарын 5 сарын хэтрэл тэмдэлтэй энийгээ сонгож байгаад тэгээ энэ дээр тестгээ туулаад за энэ дээр болохоор 4-р сарын мэдээ гэсэн үг. Эннийхээ болох энийгээ болохоор 5-р сарын мэдээгээд ингээд шинэ цонхонд нэгтгэн insert гээд ингээд хадгалчих. Тэгэхээр нөгөө мэдээ оруулж байгаа юм шиг болохоос биш энэ чинь нөгөө зурга оруулахгүй таймаа оруулахгүй ансар өдрийн харагдуулахгүй байлгаж байгаа л тэгэл дахиад энэ рүү орохоор ч одоо энэ 5 сар гээд энэ дээр гараад ирчихэж тэгэл энэ дээр орохоор нөгөө 5 сар нь шууд шилжээл гарч ирдэг. За энэ мэтчлийн ингээд нөгөө юуг оруулах вэ шээ? А линктэй холбоосуудаа ингээ оруулчих. За нөгөө манайхны хүснэгтээ оруулах гэж нөгөө заваад байгаа. Хүснэгтээ болохоор шууд Excel дээр хүснэгтээ хийчихэж байгаа л тэр хүснэгтээ шууд копид бол тавьчихна гэсэн үг. За одоо би энэ Excel програм миний энэ Excel харагдаж байна уу? Excel харагдахгүй байна уу? Excel нь харагдахгүй байна уу? Excel нь харагдахгүй байна уу? Харагдахгүй байна. За Excel дээр бол ингэж юм унахаа. За жишээлбэл одоо Excel дээр нэг иймэрхүү хүснэгтэй байна те. Амийн Excel дээр ингээ хүснэгтэй байгуулчих нь манайхан. За жишээлбэл одоо энэ дэр нөгөө ажилчны авг нэр ч юм уу те. Авг ч юм уу энэ дээр нь нэр гээл энэ дээр нь утасны дугаар энэ дээр нь мэйл хаяг гээд одоо нөгөө ил тав дээр тийм мэдээлэл оруулах байгаа ш. Тэнгүүтээ энэ Excel-ийнхаа текстийг ингээд яг энэ дээр Excel дээр яг гой ингээд болгочиход заа юм. Энийг ингээд фондын өстөр ариал. За одоо ингээд яг ингээд байгуулсан Excel дээр ингээд хүснэгтэй байгуулчлаа шүү дээ. Тэнгүүтээ энэ хүснэгтэй копидж аваад за. Тэгэнгүүтээ одоо нөгөө админ байгаа шүү дээ бид хэдий. За одоо бид хэдий админ хэсэг дээр энэ дээр за төсвийн гүйц сэтрэл тэмдэлт гээд эн дээр зүгээр туршаад үзчих. Энд дээр ингээ гарчгаа тавьчихна. За нэг ансар өдөр шаардлага байхгүй, тайм шаардлага байхгүй. За нэг хүснэгтэй ийм юм учиртай. Энд дээр болохоор нөгөө хүснэгтэй копидчихсан байгаа шүү дээ. Одоо энэ дээр paste хий. За ингээ paste хийчихэд хүснэгтэй paste хийчихэд заавал энэ keep гэдэг шүү дээ. Түрүү бол text бол энийг text only гэдгийг сонгосон шүү дээ. А хүснэгтэн дээр бол энэ keep гэдгийг энийгээ сонгоно. Ингээд сонгочихсон гол чи хүснэгт чи энэ дээр орж ирсэн хэрнээ
Энд дээр нэг юм жидгэн зураг хэлбэртээ ороод ирчихсэн. Мандхаа дараа ярьчихэв. Энийгээр ингээд за ингээд зураг хэлбэртээ ороод ирчихсэн зай. Тэгэнгүүтээ энэ жижигхэн зураг хэлбэртэйг ингээд delete гэж устгачих. Ингээд үснэгч яг нөгөө Excel дээр ямар форматтай энэ ногоон могоон болгосон, энийг tab bot болгосон. Яг ийм форматаар ингээд орж ирээд ингээд хадгалчихна. За ингээд хадгалчаад өсвийн гүйцэтгэлгээ ингээд ороод үзэхээр үснэгт чи ингээд ороод ирсэн байгааз дээрээ гарчихтай. Тэгэхээр Excel дээр манайхан яг гоё үснэгтээ яг одоо яг энэ үснэгт яг болно гэж үзэл тэгэл дараад нь шууд хуулж тавиал тэр keep гэдгийг сонгоод хуулчих юм бол ингээд гараад ирнэ гэсэн үг байхгүй. За тэгээд энэ дээр үстэй тийм манайхан. За одоо энэ энийг ингээд артлын устгах гэдэг устгах чи. Тэгэд нөгөө энэ бид нар одоо энэ юун дээр Excel аймгийн тамаг газарт л хараад альфа аксти мэдээлэл ингээ гараад ирж байгаа. Энийг яасан байв нь гэхээр бид нар Excel дээр яг ингээ ийм хэлбэртэй өснөгтэй хийчээд одоо эднэрийн удирдлага гэдгийг мэржлээд эднэрийн тодруулаад энэ арталт нь ийм өнгө энэ өгөөд арай л марай л болгоод яг ингэж гоё болгочоод тэгээ шууд копид жаваал тэгэл одоо энэ нутгийн удирдлага хамгийн газар альбаа аксти мэдээлгээд энийгээ засах гэж орохоор энэ шууд би нөгөө өснөгтэй хуулаад тавьсан байгаа хөөхгүй ингээс фест гэж хуулаад кип гэж хадгалаад ингээл тавьсан байна гэсэн үг хөөхгүй одоо ингээд эн дотор ч одоо шилэн ингээд чулуун болор гэж манад ажиллагаа болцсон юм байгаа шьд. Энийг устгах юм бол одоо ингээд хүснэ нэгт хүснэгтээ оруулаад ирсэн бол ганц нэг юм устгах юм ажил гарах юм бол энэ дээр чи хүснэгтэн дээр чи ингээд нөгөө одоо энэ шьд тий. Мөр нэмэх энэ баг нэмэх энэ нөгөө мержлээд нэг болгох энэ төргээ За энэ нөгөө өнгө өгөх энэ төргээд. За энэ өнгө өгөх юм бол бэкграунд гэдгээ сонгоод энийг өнгөч юм бол ийм өнгөнүүд өгөгдөж байгаа зү тэр. Энэ мэтлийн энэ дээр ингээд нэг Word дээр ажилтдаг шиг өснөлтөн дээр ажиллаа явчих болно гэсэн үг. За тэгээд бүр болохгүй юм бол энэ хүн баахгүй болчих юм бол delete гээд энэ row гээд энэ мөрөө устгахнаа гээд ингээд устгахчаад энэ article-ийн 11 гээд Тэгэл энэ дээр бол ийшээ зэрэгцүүлнэ гэл ингээл энэ өснөлтөн дээр ажиллаа явчих шүү заа. Наа тэгээ хадгалах гэл. За ингээл болсон доо. За одоо ер нь бол яг жишээлбэл одоо ийм мэдээлэл ингээ оруулаад үз энийг би оруулаагүй байна гэд жоох одоо энэ үлдсэн жоох хугацаанда юу яа. За одоо альбан акцийн мэдээлэл хэрэг. За одоо энэ дээр нэг 11 дээр хэн байхгүй янзын талбар гээд ороод ирсэн гоз. Энэрхүү байдлаар ингээл янзлчин гэсэн үг. За тэгээ манайхаа одоо асуух юм байвал асуугаарай. За юу нь болохгүй вэ? Яахаар вэ? Ямар мэдээ оруулж үзэхээр вэ? Одоо энэ стратеги зорилт гээд ингээд байгаа шүү дээ тий. За одоо чийлэл аймгийн таван газрын стратеги зорилт гэдэг ингээ мэдээ оруулсан байна тий. За энийг яаж оруулсан байна вэ гэвэл аймгийн хай стратегийн зорилт гэл ингээр энэ дээр чинь зөвхөн стратегийн зорилт гэж бичээл тайм юм баахгүй тэнгуут ингээ энэ дээр зорилттой биччихэл энэ дээр болохоор нөгөө нэг файла авсрангуу файла нөө стратегийн зорилтынхаа файлыг энэ дээр файл оруулах гэдгээр оруулангуудаа энэ дотлын хэсэг дээр дунд хуванги стратеги төлөвлөгөө гэж сонгоод энийг нээгээл ингээл өгцөн биш. А тэгэл зөвхөн одоо энэ хэсэг биш үү? Энэ хэсэг ингэнгүүт чи шууд ийшээ нэг мэдэр үг ингээд тавьгаад орчихно. Энийг ингээд нөгөө энүүхэн хэсгийн тэмдэглээд энэ төр
одоо энэ өнгө мөнгөний арай текстнийх өнгийг арай юм ягаа магаа өнгө болгоё. Юу бол ингээд энэ доор одоо файла ингэж сонгоо, энэ дээр дараа оронгууд нь энэ дээр чинь файлын замцсан гараад ирнэ. Тэнгүүд нь зам дээр энэ дээр дарж байгаа харандааныхаа зургийн дараа дарж байгаа. Энэ хоёр дахь дээр бичих юм бол энэ чинь болохоор бичвэр болоо гараад ирэх байхгүй. Тэгэл ингээд тэгэл зураг мураг оруулахгүйгээр ингээд хадгалцсан нөхцөлд чинь стратегийн зорилт гээд энэ голд нь ийм ингээд ороод ирсэн байгааз. За одоо энэ боловсролын чанар үтэмжийг дээшлүүлэх жийл гээл бас энэ дэр ингээд оруулсан байгаа байхгүй. За тэрийг яаж оруулсан байна вэ гэхээр энэ тааталт нь энэ байгааз. Үчичя. Цэцэгтрэн таман газрын стратеги зорилт. Нутгийн удирдлаг засагтрын таман газрын эхлэн зорилт стратегийн зорилт гээл. За энийг засах гэд ингээд орохоор энэ дээдлэлт нь одоо ингэж байгаас таадад энд миний оруулсан аргыг хар. Ингээд дээдлийн хэсэг дээр ингээд зурга оруулсан байгаа стратегийн зорилт гээд нэг юм жоохон юм бэлдээд тэнгүүтээ энэ дээр эрхэм зорилго гэ энийг ингээд цэнхэр мөнхөр өнгөтэй болгоод стратегийн зорилт мөрөлтөд цэнхэр мөнхөртэй болгоод за тэргүүлэх чиглэл мөнтергээд энийг бас нэг айр болд болгоод ийм цэнхэр болгоод энэ дээр бас нэг жижигхэн зураг оруулан гутлаа логог оруулан гутлаа ингэж оруулаад ингээд үргэлжлүүлээ явцсан уу тэнгүүтээ л энэ нөгөө чиглэлүүдэ ингэж бичингүүтээ энийг ингэж тэмдэглэж гаад энэ уртлын энэ өмнөдийн дугаарлалтыг энэ боллт гээд энэ миний хийгээд энээрэг энэ дээрээ л ингэ жоох ажиллаад тэгээд ингэ хадгалцсан байгаа хөөхгүй. Тэгэхээр чин стратеги зорилтгийн арын готчил саяны нэг текст дотор ажилласан юмнууд чинь ингэ жоохн тод мод ялгараад интерментер авсан ийм юмнууд чинь ингэж ялгарч харагдаад байгаа хөөхгүй. Тэгэхээр тухайн мэдээллийг яг ямар зорилготой яаж оруулахар вэ? Мэдээ оруулах арга барилаа л одоо энэ аймгийн таван газрын энэ юмнуудыг ингээ хараал оруулах гэсэн байна укгүй. За одоо ингээ бүтэц зохион байгуулалт чиг үүрэг гэхээр нөгөө бүтцээ оруулаад энэ дээрээ болохоор захирамжаа оруулсан байгаа укгүй. Энэ дээр дарангууд ингээ бүтэц зарантааны захирамж нь гарч ирж байгаа. За тэгэхээр энийг админ дээр яаж оруулсан гэхээр одоо хамгийн эхлээд энэ бүтц зорнтой батлах гэд үндсэн зурган дээр энэ бүтцийнхэн зургийг оруулангуудаа энэ бүтц зорнтой батлах гэд нэг юм файл оруулаад файлынхаа нэрийг ингэж өөрчлөөд тэнгүүдээ дахиад нэг энтер авцгаад энэ нөгөө бүтцийнхэн талаар ийм хилтэстэй гэд энэ дээр тайлбаруудаа оруулаад тэгээ ингээд хадгалцсан байгаа хөөхгүй. Тэнгүүчл энэ дээр нөгөө тайм мэм оруулахгүй байгаа учраас энэ дээр чинь шууд ингээд үтц бол ингээд цаашаа тоомлж харагдах шаардлагагүй шүү. Дарангууд нь шууд ил харагддаг учраас ингээд л орно гэсэн. Тэгэл ингээд жишээл одоо энэ таван дарганы зургийг бол дарчиг дээр нь таван газрын дарга дөржот гэж хичээл үндсэн зурга ийм зурга оруулаад тэгэл нэг үндсэн текстэн дээр энэ ажлын байрны зориг морилго энийг жоохон тод энтер болгоод мэйл хаяг энтер оруулаад ингээд янзлцсан гэсэн байна. Ингээд янзлцсан аах. Одоо энэ таван газрын дарга дөржот гэдэг энэ гарчиг өгсөн байгааз. Тэгэл энэ дээр доржот гэдэг энэ нэрдээ нь гарчгийг өгөөл энэ он сарын авчаая тоймын авчаая энэ текстээ ингэж өгөөл тэгээд нэг юм зураг оруулсан болохгүй. За тэгэл даадт нь төрийн захиргаа удирдлагын хилцгээл ингээ оронгууд чинь зүгээр хилцсэн нэр тэгэл нэг чиг үүрэг нь энэ дээрээ ямар ч зураг морог оруулааг байхгүй. Тэгэхээр энэ дээр төрийн захиргаа удирдлагын хилц яаж харагдах вэ? Төрийн захиргаа удирдлагын хилцгээ ингээ энэ дээр байж зүгээр ганц юм текст л байж. Тэгэл ийм юмнууд ингээл ер нь бол яг оруулах зорилгоос хамаараа л юмнуудаа яаж өөрчлөх вэ гэдэг нь ч та хэдээс л хамаарна гэсэн үг байхгүй. За өөр микрофон оногээд асуугаа манайхан. Хамаагүй л асуу шүү.
За би сундууд руу ороод захирамжуудаа дээр оруулах бас PDF болгоод саяных шиг л оруулчихна гэсэн үг үү? Юу вэ? Захирамжууд байгаа шүү дээ. Нэрхтэр ахтууд. Аа тий, захирамжаа оруулахдаа надаас асуугаад одоо тэр нөгөө захирамж тушаалд гэдэг шиг болгож болгоё гэж одоо аймгийн тамгын газрынх шиг ийм захирамжтай ийм болгодог болгуулъя гэд тэгээд болгуулчихна. Тэгэхээр тэр чинь нөгөө юу нэ темплейт нь арай өөр болоо авчих واخхой. За жишээлбэл одоо аймгийн тамгын газрын засаг даргын захирамж гэлээ шүү дээ. Эн чинь ингээ яг гоо ингээ игнэ гараад ирж байгаа. За жишээлбэл одоо энэ дээр ингээ ийм гоо ингээ гараад ирсэн байтал Баян жаргалын сумын тэрийг би одоо болно өөрчлөөлсөн дээ. Санд руу ороод Баян жаргалын сум руугаа ороод Бичигэр өвт руугаа ороод сумын засаг даргын захирамж гээд энэ дээр бол юм ороогүй тий. За энэ дээр ихлээр би юм оруулаад үзье. За одоо ингээд админ руугаа ороод захирамжийг бол ингэж оруулаа шүү цай. За сумд руу ороод Баян жаргалын руу ороод Бичигэр өвт руу ороод сумын засаг даргын захирамж гээд за одоо энэ дээр чинь нэмэх гээд таарчихсан. За одоо ингээд чинь нэг мэдээ нэмж байгаа юм шиг ийм гарч ирж байгаа. Тэгэхээр энийг зүгээр яачих вэ? Надад хэлээд за энийг нөгөө нэг юу яаад нөгөө захирамж тушаал шиг ингээд болгоод өгөөч гээл хэлэх юм бол би энэ чинь эдит хийж засаал энэ захирамж тушаал шиг болгоод өг. Одоо ингээд захирамж тушаал руу орохоор эн дугаар огноо захирамж тушаалг ингэж гарч ирж явах юм бол бас нөгөө яг захирамж тушаал шиг орно гэсэн үг байхгүй. За захирамжаа оруулахдаа энэ дээр ч угаасаа ойлгомжтой юм уу гэж хараад тэр нэмэх гээл энэ дээр дугаар гэж байна захирамжийн дугаар. За энэ дээр юу гэдгийг аа 0 20 210 21 ч гэдэг юм уу. За энэ огноо шүү дээ. Энэ огноо чинь захирамж гарсан онсоор өдрчин шүү заа. Тэрийгээ сайн санаарай. Одоо энэ дээр дараад оноо ингээд дээш доош нь явуулаад өөрчилж болно. Эндээсээ ингээд сараа сонгоод за 1 сарын 24-нд гарсан захирамж бол ингээд 24-ноо сонгоод за энэ одоо энэ текст хэсэг дээрээ болохоор нөгөө файл оруулдгаараа захирамжаа оруулна. Insert файл гээд энэ дээрээ дараад за одоо энэ 1-р нь 21-р захирамж Jane байлаа гэх юм. Энэ PDF-ийг сонгоод нөгөө ингээд зам гараад ирнэ шүү дээ. Тэнгүүтээ энэ дээр маусаа дарахаар энэ dot.ly edit гэсэн юмнууд ч гарчихсан. Энэ дээр харандааны зургийн дээр дараад энэ дээр хөрөнгө гаргах тухай гээл ингэж хичээл энэ new tab гээл энэ update татаа ингээд хадгалчихна. Наа тэгээ Баян жаргалын сумын засаг даргын захирамж руу орохоор 021 тетэн сарын тетэн хөрөнгө гаргах тухай гээл энэ дээр дарангууд ч нөгөө энэ захирамж чинь ингээд гараад ирчихсэн. Одоо тэгэхээр захирамж бичиг баримтууд чинь дандаа ийм хэлбэртэй ингээл дээрээсээ доош ингээл зураал яваад байна гэсэн. За тамгын газрын даргын тушаалч гэсэн ялгаа юм. Тэгэхээр над руу яриад манай энэ засаг даргын захирамжийг аймгийн энэ засаг даргын захирамжийг оруулдаг болгоод өгөөч гэж хэлэх юм бол би ийм болгоод өгчих юм гэсэн үг байхгүй. Гэхдээ энэ нөгөө ганц нэг тохиолдолд л ингэж гарч байгаа учраас энийг бол нөгөө нэг тэр бүрчлэн яагаад байхгүй гэсэн. За одоо тэгэл дараагийн захирамж оруулах юм бол нэмэх гээл адилхан ялгаагүй. Ингээл дугаар нь ингээл энэ дээр файл оруулах бол дахиад гол нь ингээл оруулаад хадгалчихдээ шүү заа. Ингээд оруулахгүй заавал энэ файлын зам дээр дарджгаад энэ харандааны зургийн дээр дарджгаа энэ хоёр дахь хэсэгтээ заавал ажлын хэсэг байгуулах гэхэл ингээд апдейтэд дараал хадгалах гэл. За одоо энэ Баян жаргалынгийн захирамж руу гарах чи. За одоо ингээд хоёр олчихоо.
За ингээд энэ мэдчлээ оруулах нь гэсэн. За өөр. Өөр манай дээр манайхан тасуухан байна. Нэлээл юм уу тасуух асуух юм гараал байна гэж тэгэлсэн та. Өндөр жилээс асуух юм байхгүй юу? Өндөр шил сум хаана? Өндөр шил сум ингээд дуулын доор мэдээгээ оруулаа яваад байгаа байхгүй юу? Тэгсэн юм нөгөө мэдээгээ одоо энэ онцлох мэдээ, онцлох хоёр гэсэн мэдээ гэдэг сонголтуудаа хийхгүй болохоор энэ дээрээ яах байхгүй юу? Онцлох нэг, онцлох хоёр гэд сонголтоо хийхгүй болохоор мэдээ чинь онцлох дээр гарч ирэхгүй, онцлох хоёр дээр ч гарч ирэхгүй байгаа байхгүй. Уулны 6 сарын 11 ингээ энэ дээр мэдээ нь орцсон байгаа байхгүй. Тэгэнгүүтээ энэ дээрээ болохоор ингээд орцсон гэсэн үг. Тэгэхээр энэ наадмын маадмынхаа мэдээг бол жоохон дэше онцлох руугаа оруулаад өгчөж болно гэсэн үг байхгүй. За жишээл одоо өндөр шил гэж орлоо тий. Мэдээ мэдээлгээ цаг үеийн мэдээ гээд за ингээд баг баян уулын тахлаг боллоо гэд. За энэ өндөр шилийн нөгөө юуг нь харч. Цаг үеийн мэдээ рүү нь орохоор гайгүй ингээд юугаа яагаад яваад байгаа юм бэ тий. Тайм оруулаад за одоо энэ дээр засах гэх ингээ орохоор за өндөр шил энэ юуг тайм оруулсан байх зүг байна. Энийг оруулсан байх зүг байна. Энэ зурга арай жоохон жижиг оруулсан байна тий. Одоо энэ уулын тахлаг гэх ингээ орохоор энэ дээр зург нь бол энэ дээр байгааз. Хоёр дахь зург нь энэ дээр нэг юм жижиг юм оруулаад байгааз. Энэ дээр жижиг оруулахгүйгээ энийг нөгөө мянгаар өгөхгүй мартцсан байна гэсэн. Тэгээ хоёрдогт энэ нөгөө тайм чи арай ихтсэн байгаа хөөхгүй. Энэ дээр цэрэн баяраас хаш ингээ хасна гэсэн үг таа нөө. Баа тэгэлэр өндөрчлөл төр хоёлаа хөдөллөө жоохон засъя. За уяач цэрэн баяр гээ эндээс хашхаа ингээ хасчих. За энэ зурга оруулдаг нь бол зөв. Гэтэ энэ дээр нөгөө зурган дээр дараад энэ доотлын засах гээд энэ эдит гээд энэ харандааны зурган дээр дараад энийг ингээ 1000 болгоод өгчих юм бол эн чинь гээ нэг дүүрэн балаад ирчихсэн аахгүй. Гэтэ энэ хоёр ч юм бол ижлэхэн зураг байна. Гэтэ энэ аль болох өөр зураг хооронд нь хийгээр хазаа. За ингээ хадгалчих юм бол өндөр шил сумын цаг үеийн мэдээлэл за баг баян уулын тахлаг боллоо гэд. За одоо бол ингээд ийм гоё юу н тойм нь таарад ороод ирлээ. За энэ мэдээр үгүй арыг. За ингээд эхний зураг нь ийм. За ингээд эдгэр нь хоёр тийшээ зэрэгцүүлээд хоёр дахь зураг ингээд оруулцсан байна. А энэ бол одоо ерөнхийдөө ингээд мэдээний стандарт нь болж яах гэсэн үг. За тэгэхээр хоёр дахь дээр нь яах вэ гэхээр за одоо өндөр шилцээ уулын тахлаг наадан боллоо гэдгийг засах гэдгээр ороод энийг эсвэл энэ төлөв нь энгийн гэж байгааз энийг онцлох мэдээгээд ингэж оруулж өгөхгүй болохоор хайд сая харсан шүү дээ тий. Энэ нүүр хутсан дээр одоо энэ дээр гараад ирж байгааз баг баян уулын тахлаг боллоо гэд. Дээр энэ 5 сарын 17-нд нэг мэдээ оруулсан тэр л ингээ энэ дээр байгаад байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр аль болох энэ за жишээл одоо энэ хүүхдийг хамгаалах өдрийн баярын үйл ажиллагаа гэд. За энүүгээр ингээ оръё. За энэ дээр бол ингээ гайгүй зургнуудаа тохируулж явуулж яйсна. Ингээ энэ дээр ингээ зургнууд нь ингээ нийлцсэн байгааз эдгээр нь хоорондоо. Тэгээ миний төрөүний хилээддэг хооронд нь энтер ав гэдэг чинь эднэр аахгүй. Ойлгосноо. За энэ хүүхэд хамгаалах өрхөө эдгээр таймаа бол гайгүй оруулсан байгаа аахгүй. За өндөрслийн дахиад тэр хүүхэд хамгаалах баярын үйл ажиллагааг энэ дээр засах юм байгаал. За таймер болсон, энэ зург нь болсон. Энэ зург хооронд нэг энтер авахгүй. Энийн артал дээр ингэж очиж байгаа энтер аваад ингэж жоохон зай гарах хэрэгтэй. Ингэж жоохон зай. Зург хооронд ингэж таг таг нийлж хэрч ерөөсөө ямар ч юу болж байгаа байхгүй. Энэ зургнуудаа гайгүй явуулсна. Энийг энэ засгаар ороод энийг ядаж ингэж
мянга олгоод ингээд явцсан бол олон зоргоноч гоё харагдах гээд байгаа хөөх. Раймгийн бүгд мянга мянга болчлоо. Хадгаллаа. Өндөр шилрүүгээ орлоо. Цаг үе мэдээ гэдгээр орлоо. Хүүхдийг хамгаалах өдрлүүгээ орлоо. Эхний мэдээ байна. За одоо ингээд зургнуудс ингээд явцсан бөгөөд. За энэ хаандах нөгөө enter now таавар. Энэ хооронд л нэг. Энэ хооронд л нэг энтер аваачих. За одоо нөгөө энтер авчихаар ингээд жоохон зургнууд чинь зайтай болчихоо. Тэгэхээр нөгөө зураг хооронд заавал нэг энтер авах орвол гэдэг чинь аах байхгүй. За тэгээ одоо энэ нөгөө энэ өндөр шил гэдэг админ руугаа орчгаад хүүхдийн баярын үйл ажиллагаа гээд энийг арай нэг энгийн биш анцлог 2 болгочих заа. Анцлог 2 болгоод нүүр уутраг авах юм бол энэ дээр чи ингээ гараад ирчихвэл ядаж эдрэг ингээд нөөр орхон дүүргээд энэ анцлог нүдүүнүүд ойр орхон болгоо явуулаад авах хэрэгтэй. Видео мэдээ ороагүй байна өндөр шил дээр. За одоо өөр аль сумыг үзэх вэ? Аль сум алдаа мэд алдаа дутагдлаа янзлуулмаар байна. Дуус сум гайгүй болоод байгаа юу? Одоо гол нь тэр аймаг ил тод байдлынхаа мэдээллүүдийг л тэр өндөр шил. Одоо энэ дээр ингээд одоо аймгийн засаг дарга сумын засаг даргатай байгуулсан гэрээний хэрэгжилтэд хийсэн тайлан. Тэр ингээд энийг ингээд юм уу тэр чигт нь ингээд зургаар хуулаад тавьчихж байгаа байхгүй юу? Энийг одоо ингээд линк болгоно. За одоо энийг яаж оруулах вэ гэхээр энийгээ save as гээд за ингээд нэг зураг нэг зураг save as хоёр зураг энэ дандаа ингээд энийг нэг зурган хэлбэрээр оруулсан байгаа байхгүй. Тэгэхээр ингэж орохгүй ээ. За энийг за одоо энэ өндөрчлийн энэ шинжилгээний тайлан гэдэг энийг засъя. За энийг засахын тулд админ руугаа ороод өндөрчлэл сумын нийл тат байдал энэ шинжилгээний үлгэний тайлан зөвлөмж гээд за энэ аймгийн засаг даргатай байгуулсан гэдэг энэ. За одоо энэ хэл шинжилгээний үлгэний юу гэд байж болно те. За одоо энэ том байх шаардлагатай юу гэхээр за яг хо том байж болно. Энэ дээр харин энэ зургнууд ингээд оруулсан байгаа хөөхгүй. Ингэхгүйгээр эдрийг устгаж гаад нөгөө тайлангаа PDF болгочихжоод PDF болонгуудаа за би энэ дээр PDF болгочихлоо. За одоо ингэнгүүтээ одоо ингээд enter дарджгаад энэний доор нь болохоор нөгөө нэг PDF файл авсаргана. Файл оруулах энийгээ сонглоо. Нөгөө PDF файл чинь ороод ирлээ. Тэнгүүд энэ дээрээ дарджгаад
эдит рүү ороод энэ дээр за тайлан дэлгэрэнгүй үзэх гээд за ингээд хайл болгоод тасаргаад ингээд хадгалах гэж оруулцч болно. За тэгээд өндөр шил сум руугаа ара танил сэлгэн үнэлгээний зөвлөмж хэрэг. За ингээд ийм зөвлөмжийн хэрэгжилт гээд. Одоо аймагаас энэ нэг зургийн копитаа авчиж болно шүү дээ тай. Аймгийн нийл тодруу ороод танил сэлгэн үнэлгээ гээд энэ нэг зургийн сервис хийж авчгаад хэрэв зурагтай оруулах гэдэг бол эн дээр нь зураг оруулах гээд саяны аймгийн энийг оруулчихвал өндөр шил рүү санал шинжилгээ үнэлгээний зөвлөмж гэхээрээ одоо энэ дээр санал шинжилгээ үнэлгээний зөвлөмж гээл. За одоо тэгээ эдрийг оруулцаад яг аймгийн шиг бүр ийм жоохон нэг юу аймгийнх бол нэг иймэрхүү байгаа шүү дээ. Аймгийнх шиг юм ингэж дөрвөлжилж харагддаг болгоё гэж хэлэх юм бол наасаа стат хэлчихвэл ингэж дөрвөлжилж харагддаг болгочих болно. А зүгээр ингэж жагсаалтаар ингэ байж ирэх юм бол энэ дээр бол нэг тийм юуны зургийн шаардлага бол нэг багхгүй шүү. Энэ дээр таарсан жижигхэн зураг хийчих юм бол ийм хэмжилтэлгийн үнэлгээгээл энэ дээр тавчин энэ дээр нь тайлангийн дэлгэрэнгүйгээл арай жоохон зургийн шаардлагагүй бол энэ дээр зурга ингээд буцаж ороо устгахчих болно. Тэгэхээр аймгийн хэл шилжлийн үйлс яаж ямар шаардлага тавьсан байна. За эн чинь ингээд байна гэвэл энийг иймэрхүү байдалтай тавих юм бол тэр нөгөө юунд нь тохируулаад надаас асууж гал ийм болох гэх юм бол ингээд болгочих болно. Ял шинжилгээний үнэлгээний зөвлөмж гээл энэ юмнууд ингээд амар тодорхойгүй оо юуны хизээний яг хэд ямар ял шинжилгээний үнэлгээний зөвлөмж юм тэр нь үтгэхгүй тэгээ ингээд ороод очихоор ингээд зургаар оруулсан энэ юм аахгүй одоо PDF дээр ч юм бол энэ хөндлөн хөндлөн гэж чинь энэ ийм зураг дээр чинь хөндлөн хөндлөн болгочих шээ тэгэхгүй одоо ингээд юм явж байгаа л ингээд дэгэвдэл хажуу тийш харсан зураг энэ төр ороод байгаа аахгүй. За ийм дээр анхаарахар байш шүү. Энэ хуйлаа одоо яг яаж оруулсан бэ? Албан тушаалын тодорхойлолтон дээр энэ нэг он сар өдөр шаардлагагүй шүү дээ. Энэ он сар өдрүүдэд авчих хэрэгтэй. Өндөр шил сум албан тушаалын тодорхойлолт гээл энэ он сар өдрөө авчих албан тушаалын тодорхойлолтоо тэр нэг аймгийн одоо тайдад бүр муу арга зааж өгье за боли тайд ерөөсөө яахгүй байнгүй ингэж бол болно. За аймгийн албан тушаалын тодорхойлолт орцсон байгаа шүү дээ удирдлага гээд биш нийл тод байдал дээр аа энэ батлагдсан албан тушаалын тодорхойлолт гээд ингээд энэ хүснэгтийн хуулаад ашиглаж болно. За энэ хүснэгтийн хуулаа ашиглаж болно шүү дээ. Одоо энэ хүснэгтийн ингээд копидж аваад копидод өндөршүүлсэн албан тушаалын тодорхойлолт гээд энэ дээр нэм албан тушаалын тодорхойлолт гээд он сар шаардлагагүй тойм шаардлагагүй
энэ дээр control paste гээд энэ keep гээд энийгээ дараад төгснөлт оруулна гэсэн шүү дээ. Ингээ оруулчихвал энэ альбом шалгын дотор олч ороод ирнэ. А энэ дээр харин тэр нөгөө сумын тамгын газрын дарга марга гээд энийгээ засаад энэ дээр нь болохоор одоо энэ мин нь бол одоо энийгээ устгаж байгаа энэ дээр нь дахиад өөрсдөө юм шинэ файл оруулаад үзэгч гэдэг юм уу тий. Ингээд бэлэн үснэхт ашиглаж болно шүү дээ. За одоо өндөрчлийн албан тушаалын тодорхойлолт. За одоо энэ дээр ингээд ороод ирчихвэл одоо энэ чинь ингээд болж яах гэсэн үг багхгүй. Ингээд нэг нэгээрээ энэ одоо яаж оруулцсан. Энийг одоо таацах юм уу таацахгүй. За энэ дээр ингээд нэг бодлого хариуцсан мэрэгчлэлт ингээд гаагүй энд оруулцсан байна. Гэхдээ энэ дээр нөгөө файлын нэрийг өөрчлөөгүй гоц нийгэм бодлогын хариуцсан гэд. Тэгээд энэ дээр дараад энэ харандааны зурган дээр дараа юм хор. Хоёр дахь дээр нь альбом тушаалын тодорхойлтыг үзэх юм уу те. Ингиж өчөөд апдейт хийгээд ингээ хадгалчих.